За та өхний өглөө нам болон ялтхий. Ганцхан асуулт байгаа. Ерөнхийс сайд бүгд бас дахиад ерөнхийс сайд болох гэж байгаа хүмүүс ихэс. Энэ тодорхой асуулт шүү. Та одоо ерөнхийс сайдаар сая нэлээд хугацаанд ажиллачлаа. Одоо үргэлжлүүлээд ажиллахаар болж байх шиг байна. Хүл журам мөрдөгддөг нийгэмд амьдрмаар байна. Тэгэхээр би танд их тодорхой санал хэлэх гэж байгаа. Би энэ улс орон даяар юу болж байгааг яг үнэн хэлэхэд бол мэдэхгүй байна. Сая зүгээр би эрдэнтед ингээд нэр дэвшээд яваад олон хүнтэй уулзаж байхад хамгийн наад захын шүүхийн шийдвэр хийчихгүй юм аа. Ийм бай улс байж бас болдго юм байх та. Энэ нам мамын харьяалалтаар танд нэг 60 хэдүүлээ болсон гэж хаах гэдэг шиг байна. 60 хэдүүлсэн, дахиад 60 хэдүүлсэн. Энийг яахан намын дараа ерөнхий сайд анхаарч ажиллаач. Би Орхон аймаг дээр намын харьяалалаас болж ажилласаа халагдаад шүүхээр яваад шүүхийн шийдвэр нь гараад 2-3 жил болж байгаа хоёр хүн байгаа. Энэ 2-3 хүнийг одоо буцааж ажилтна. Тавих уу? Хүл хэрэгжих үү Монголд гэж би асууж байгаа. Боллоо. За Монгол улс ерөнхий сайд хөрсөх асуулт. За баярлалаа. Асуултанд хариулъя. Та Монгол хууль хэрэгждэг л нийгэм байх ёстой л гэж ойлгож байгаа шүү дээ. Нэг л одоо бид нар баталгааж болсон. Гаргасан хууль дүрм хэрэгжихгүй бол тэрийг хэрэгжүүлэх ёстой гэж ойлгож байна. Хууль хэрэгждэг ийм төртөө байх ёстой. Энийг л ажиллана. За бүх чулууны бүрд очих шүү.